Дотоодын хувьцат компаниуд жилийн тайлангаа гаргаж ноогдлог ашгаа зарлаж байгаа нь олон нийтийн анхаарал хоёрдогч зах зээл төвлөрч байна. Учир нь хөл хорж орлого нь багассан иргэд хадгаламжаа банкнд хийхээс илүү хөрөнгийн зах зээлд эргэлтэнд оруулах сонирхолтой болжээ. Энэ зөвхөн манайд биш дэлхийн нийтэд ажиглагдаж байгаа гэж шинжээчд тайлбарлаж байна. Хувьцаагаа олон нийтэд нэмэгдсэн болгох энэ үйл ажиллагаатай холбоотой энэ хөрөнгийн зах зээлийн идэвхжилт бас холбоотой байгаа. Нөгөө төгөр юу гэхээр бодлын хөв буурсан байна тийм үү? Түүнтэй уялдуулаад юу гэхээр банкны хадгаламжийн хөв буурсан байна. Тэгэхээр мэдээж хэрэг иргэд маань одоо энэ үед яаж юм бэ гэхээр оргын их үсвэр бат хааж ирж чинь тийм өөр ямар орлого их үсвэр байна уу? Өөр ямар хөрөнгө оруулах боломж байна уу гэж яг энэ үедээ давтчихээн. Тим учраас бас хөрөнгийн зах зээл рүү нэлээд их сонирхож орж ирж байна. Монголын хөрөнгө биржийн хамгийн том компани болох Apo хувьцаат компани 2020 оны 2 дугаар хагасчлалын ашгаас 1 хувьцаанд 57.5% буюу 61 тэрбум төгрөгийн ноогдлын ашиг тараахад зарласан. Энэ мэдээлэлтэй зэрэгцээ хувьцааны ханшин 13.4% өссөн байна. Мөн мандал даатгал ард санхүүгийн нэгдлийн 1 хувьцаанд цар тахлаас хойш тогтмол өсөж байгааг шинжээчд тайлбарлалаа. Энэ мэт Монголын хөрөнгө бирж дээр бүртгэлтэй хувьцаат компаниудын үнэлгээ нь цаашид ч өсөх дур зураг ажиглагдаж байгааг шинжээчд онцоллоо. 20 оны эцсийн байдлаар гэж байгаа үзүүлэлтээр бол иргэд аж ахуй нэгжийн харилцаг хадгаламжийн үүднээс 22 ихнээ төрөлт төрсэн байгаа. Тэгээд энэ олон нийтийн түүхэнд үзүүлэлт гэж харсан Монгол банкны үзүүлэлтээ. Одоо өөр ямар байдлаар илүү өгөөжтэйгээр хадгалж өсгөж болох вэ? Сонголтыг иргэд аж ахуй нэгжүүд нэлээд хайж байна. Тэгээд манай зах зээл бол нийт сүлүүд нэлээд итгэвчж байгаа үзүүлэлтийн одоо дуртан бол өмнөх жилүүдэд бол өдөрт дондож 1000 орчим иргэн аж ахуй нэгжүүд арилжаанд оролцдог гэсэн. Тэгэхээр одоо он гараад 2 сарын байдлаар ихэд арилжаанд оролцож байгаа иргэд аж ахуй нэгжүүдийн тава 2000 орчим 20000 гарсан явж байна л да. Жил бүрийн 2-оос 3 дугаар сард Монголын хөрөнгө бирж хамгийн өндөр үзүүлэлттэй байдаг. Энэд компаниуд жилийн тайлангаа танилцуулж, ноогдлог ашиг тараах хэсгийг шийддэг. Мөн хувьцаа эзэмшигчдийн хурлаа зохион байгуулдаг. Сар тахал дэгдэж эдийн засаг хасах баланс заасан энэд үйл ажиллагаа нь ашигтай үйж, хувьцаа эзэмшигчдэд ноогдлог ашиг тараах харуулсан компаниудын мэдээллийг одоо хүргэе.